За хай манайхан. Тэгээ би гэр бүлэрээ хүүхдтэйгээ тархан ирсэн байгаа. Тэгээд одоо болохоор бид хоёр нэг парк дээр ирээд жоохон салхилуулъя гэдээ явж исэн байхгүй юу? Салхилуулах гад явж исэн чинь ингээд амар хөөрхөн юм хүүхдийн галт тэрэгтэй таралтлаад ингээд тархны парк дээр ингээд хүүхдүүдийг ингээд паркаар нь ингээд аялуулад аваа явдаг тийм нэг юм хөтөлбөр тийм юм бий болсон юм байна. Тэгээд амар хөөрхөн бид хоёр сая тикет авсан. Нэг цаг болгоо нэг нэг цагт ерөөсөө хөдөлд юм байна. Тэгэхээр 2 цагийнхаа хүлээд хүлээгээд бид хоёр яг ингэ явж гин. Чи ёо бүр одоо бүр 2 настай болж байгаа болохоор бүр ингээд өрөмний өчиг заяа бүр хаашаа ч хамаагүй яваад орчхоор тэгээд ер нь жоо хэцүү байна. Тэгээд би хүүхдийн хажуугаар штэ тэ энэ өнөө бичлэг хийх гээд жоохон зарим зарим дүрсүүдээ авч чадахгүй байж магадгүй шүү заяа. Тэгээ намайг уучлаарай. Ээж нь төмөр замын мэрэгчлээ шүү дээ. Тэгээ хүүхдтэй. Харлаа та. Ингээ дагаа явсаар хагаад би бүр ерөөсөө унах нэ гэхгүй. Ээж явлаа баяртай. Наашраа. Намайг наашир гинэ. Үй, ээж явлаа бай бай. Бай бай. Би явлаа. Наашир наашир. No no, баба шүү миний хөө. Болохгүй шүү. Oh my god. Чи яаж байгаа? Уур нүрээд явъя гэсэн газар руу нь явахгүй гэхээр нь ингээ унж ийн. Амар ууралж муурлаад байна. Би жоохон уур амар тэсэж ийн. Бит хоёрын энэ бэлчлэг нь штэ тий. Уйлж дуулсан, инээсэн, баярлсан, хөхөрсөн, жүжиглсэн ийм бичлэг болох юм байна. Энэ ингээд маяглаж байгааг нь хар да. Маяглаж байгааг нь. Та нар одоо энэ үгтийг хар. Нааштай үгтийг хар. Мама. Мама. Мама байхгүй юу? Мама иш явцаа. Энэ. Тийш явцаа. Мама. Мама. Энэ энэд мэ гэдэг өөр юм ихэ. Баярлалаа гэд аваарай минийхөө. Өө заараарай минийхөө. Баярлалаа. За яваарай минийхөө. Бид хоёр орж ирээ суучлаа. Гүрүүлэн заавал. Ухахаха. Гүрүүлэн заавал. Ухахаха. Мама надад энэ зөндөө бол мама юм. Зя. Аа, бүжиглэх юм уу? Хөөрхөн нэг 7 8 минут. Энэ аа, бүжиглэх юм уу? Баярлаа. Ваа, өстой хөөрхөн энэ минийхөө. За за бид хоёр одоо эндээс явлаа тэгэхгүй бол миний жоох ууртай байна, ааштай байна. Тийм ээ? Энэ амар хөөрхөн юм байна. Тэгээд хүүхдүүдтэйгээ жоох ёо минийхөө наашаар жоох хүүхдүүдтэйгээ тэгээд дүүнэртэйгээ дүүнраа ч юм уу яг суулгаж үзүүлээд хөөрхөн паркийг тойроод паркийн дотор талын байгаа зүйлүүдийг нь харуулад амар хөөрхөн дуу сонсоод цонхоор хараад тэг явах юм бол амар хөөрхөн амар хөөрхөн юм байна. Хүүхдүүдэд зориулсан бас суудал муудлан ч гэсэн хөөрхөн жижигхэн тэгээд дотроо уух идэх юм авч орж суугаад идээд уугаа явхад бол амар тийм тухтай юм байна. За за тэгээд жоохон байж байгаа уулзъя заяа. Одоо тэгээ гарч ирэх. Оо! Энэ ажиж гэж. Өвөд хүүтэй, өвөд хүүтэй байж. Тин тийм нэг Яв тэр ч хүнийхөө. Ваа. Иви иви гэрээ минийхөө. Ваа, нам хүүхэн юм бэ. Янан ваа нам хүүхэн юм бэ. Нам хүүхэн. Хүүгээл мал амьтантай танилцуулах гад хөөхөн шин төлтэй уулзаж танилцуулах гад тэгээд хөдөө ирсэн. Йоо амар хөөх юм байна. Би айх болоо гэж бодсон чи айхгүй байна ирсэн. Хөөх юм байна. Чи намайг хөөх юм бэ? Аа хайрлж штеп юм. Хөөх юм байна. Ямар их хайрлт юм бэ? Ийм их дуртай хайртай юм аа нэг чи. Наа намайг хөөх юм бэ? Аа зүгээр зүгээр мэ гэж байгаа юм нөхөө. Мэ шэнэ гэж байгаа байхгүй. Хай гэж байгаа юм нөхөө. Хай гэж байгаа байхгүй юу? Мэ гэж нэ. Аа хайрлч хүнийхөө. Аа наашаагаар яа. What? Оо явуулчих юм уу миний хүү амар мундаг юм а чи нэрээ. Ингээ тавих юм уу? За тавьчих те. Аа. Оо араас нь гүйж байгаа юм та. Яа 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 гүгави. Йоо ямар тэнэг юм бэ? Йоо яа гэж нээж нарэ. Яг гүгүүд үгүй чи. Чин. Оо яа яа гарын яа яа гэсэн л харъя чин ёо тэгэн штэ. Ишиг гэрт оруулахгүй бол ерөөсөө орж ирэхгүй гээд. Ирмүнээ сая штэ тий нөгөө нэг энэ ишиг гэрт авч орохгүй болвол нөгөө нэг энэ айл руу орохгүй гээд гадаа бүр ингээд амар удаа байгаад нүүр ам ам нь түлэгдээд амар болцсон. Тэгээд гэрт оруулахын тулд нэг ишгийг нь арай гэж нэг юм барьж авч байгаа. Тэгээд хамт оруулж гэрт нь байлгаж агаад тэгээд тэгээ мартуулж байгаа. Тэгээд одоо буцаа гаргаж ирээд энэ ишгийг нь бусадтай нь хамт одоо тавих гэж байна. За яваарай. Оо баярлалаа таатай гүйж байгааг нь. Бас нэг амьтны зулцах штэ энэ чинь. Oh my god. Тэгээ ер нь хөдөө ирж бас хэсэг хугацаанд ч гэсэн байх нь бас гоё юм байна. Яа энэ тэнгэр мэнгэрийг харалтаа та нар. Тэгээд энэ байгаа байдал харагдаж байгаа байдлуудыг харалтаа. Зүгээр л цаанаас ингэ зураг яг уран зураг шиг. Бичлэг үзэж эхэлж байхад намайг хамаатан гэдгийг мэддэггүй байсан тий. Яагаад намайг үздэг болсон гэлээ? Яагаад гэвэл нөгөө та нөгөө бичлэгээ хийгээ тэгээ тэрийг ч үзсэн чинь таатай юм шиг санагдсан. Таатай санагдсан. Аха. Оо чи чи энэ баялтай юм бэ? Одоо энэ гэх юм бол Хоёлаа нөөж танилцуулна заяа. За. Эхлээд чамайг танилцуулах гэдэг. за Хоёлаа ингэж энэ тавьт ингэ сууя. Салхи сонсогдохгүй газар сая заяа. За. За за одоо хоёлаа эндээс эхлэх үү? За, За тэгээ. 1 3 2 1 хай. та барааха. Мөр замтай холбогдолтой бичлэг ер нь бол ингээд өнөөдрийн бичлэг болоод байгаа байхгүй юу? Яагаад гэхээр штэ те. Дархны ширийн барь гэдэг газар ирсэн байна. Ерөнхийдөө энэ шарын гол дархан хоёрын хооронд яг голд нь байдаг нэг юм барьгээд байдаг байхгүй Бас юу? тэр цаанаас зулцаг үйдий. Өнөөдөр болохоор би штэ тийм амар хөөрхөн ай, амар царайлаг залуутай бичлэг хийж байгаа. Тэгээ яагаад хийж байгаа вэ гэхээр штэ ийм манай гүн бэлэг болохоор гүн бэлэг болохоор манай хамаатан бохгүй юу. Гэтэ анх нөгөө нэг намайг бичлэг хийж яхад эхэлж яхад миний бичлэгийг үзэж эхлээд тэгээд намайг хамаатан гэдгийг мэддэггүй байж байж байгаа. Тэгээд дундаас нь мэддэг болсон байхгүй юу. Ийм болохоор тэгээд миний бичлэг бүр байнга үздэг гээд өнөөдөр би штэ те зорин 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 гүн бэлэг дээрээ ирээд тэгээ гүн бэлэгтэйгээ ингээд энэ тавийнхыг жоохон танилцуулаад явъя гэж бодоод хамгийн эхлээд гүн бэлгийн талаар бүгдээрээ мэдцгээе. Сандарч байна уу? Сандарч байна. Аа сандрахгүй FT сандруу байна энэ. За сандрах юм ерөөсөө байхгүй. Гоё ингээд ингийн байдгаарэ бай заяа. За. За. Тэгээ 7 настай 2 дугаар анги те. Аа, 2 дугаар анги. Хичээл нь ямар вэ? Хичээл гоё юм л. Өнөөдөр хоёлоо юу хийх вэ гэхээр хоёлоо энэ байгаа байж байгаа ирсэн газраа штэ танилцуулан заяа. За. Тэгээд анаа нугасаа мэдж байгаа л да. Гэтэ анаа танилцуулах юм бол жоохон тийм штэ. Тийм болохоор чи өнөөдөр энэ хавийнхыг танилцуулаад өгөөрэй тий. заяа. Тэгээд хоёлоо анаа бас дундуур нь чамаас юм асуугаа явна. За. За. За тэгвэл хоёлоо өнөөдрийнхөө бичлэгтээ орцгоох уу? За, тэгээ. Эхлэе. Тэгвэл эндээс эхлэе. Эндээс эхлэх үү? За. За, энэ гэх юм бол энэ ингээ хүүхдүүд ингээ амардаг юм цаатаас ингээ сууж болдог ийм ширээ мөрөөтэй энэ гусамын талбайд хүүхдүүд ингээ гусаж ингээд ингээ нуугтаж муугтаж тоглоо үйдэггүй. Ажилчид нь өөрсдөө хийсэн юм уу? Аха. Өөр хүмүүс авчирч хийлгсэн юм уу? Үгүй, өөрсдөө хийсэн. А тийм үү? Аа. Энэ гэх юм бол металлик Энэ машин гурван дугуйтай. машин. Энэ шийдээ штэ өөрсдөө хийсэн үү? А, өөрсдөө хийсэн. Оо, ямар мундаг юм бэ? Энэ ингээд вогоо ингээд төмөр замар явдаг аа. Аха. За, энэ вогоо мөн гэх юм бол дархнаас ирж байгаа. Одоо тэгээ энэ шарангууд явна. Аха. За, энэ вогоонтой сайн уу гэрээ. Хай. Хэсэг нь үү? А, хэсэг нь гарах юм уу? А, тийм үү? А, тийм үү? Би танахыг одоо бас гуталж өгөөд байгаа юм шүү. Улаан болон онгорхой гэм үү? Чойштой гэм үү? Аа, чөчтэй. Чойштой л гарах хэрэгтэй. Ингээд одоо бараг ажилч офс нь гэж хэлж болсон заяа. Тэгээд эндээ болохоор өглөө ажилдаа гарахдаа бүгдээрээ хурлал нь болно, өглөө ярилцлага нь болно, ажлуудаа ингээд төлөвлөнө. За. Бичлэг дарах ямар юм? Гоё юм. Гоё наа. Бичлэг дарахаар сандарч гин үү? Сандардаг л юм бэ. Намайг үзэхээр ямар идэв? Гоё идэг. Бичлэг дарах нь ямар юм? Бичлэг орох гоё л юм байна. Чи ороо бичлэг дарчих юм бол яах юм? Аа. Бичлэг дарах юм бол би од болно. О, тийм үү? Аа. Яа, нэ нод болгож чадахгүй бол яах юм? Би өөрөө ийм микрофон ийм авч мавж аваад өөрөө ийм бичлэг хийж Хийдэг сурна. хийдэг болно те? Аа. Тийм, угаасаа анан дээр хийж угаасаа чадах юм байна уу, чи бүр амар ярьж чинь заяа. Бичлэг дарсан юм чинь би чамд дэш нэг боломж олгоё заяа. За. Би чамд нэг боломж олгоё. Тэгээд аав ээждээ хамаатан сайдандаа тэгээд эмээ өвөөдөө мэдлэгээ төвшүүлээрэй заяа. За. Хайртай шүү эмээ өөдөө. Аавтаа сайртай шүү. Биднийг үргэлж нөө хоол хүнстэй байлгадаг аавтаа баярлаа. Агаатаа хайртай. гэж. Дүүдээ хайртай юм уу? Дүүтэй хайртай, хоёр дүүтэй, хоёр талтай хайртай. Нээжтэй хайртай шүү. Өнөөдрийн бичлэгтэй штэ тий. Надтай оролцоод тэгээд энэ ширийн байр гэдгийг танилцуулсанд баярлалаа. Баярлалаа. Тэгээ аа ангийнхаа хүүхдүүд найзуудтай чимээ тэргөөж. Намайг үзээрэй. Би орсон шүү. Энэ бичлэг нь дандаа би ярьсан, Анета ярьсан байгаа. Гэтэ амар гоёлчжээ тий. Энэ өмнө нь намайг ингээд 100 болгоо ирээд 10 жилдээ 100 болгоо ирээд тэгээд найзууд майзуудтайгаа уулзах гад ингээд ирдэг байх үед ийм гоё бол байгаагүй байхгүй юу. Зүгээр л нэг ингээл тоочиг байдаг л тоочиг байдаг л ингээл юмнууд байдаг гэсэн. Тэгсэн чинь энд бүр амар гоёлчжээ. Тэгээд хоёр тоочиг нэмэгдсэн байна. Хоёр голын хоёр нь байдаг гэсэн байхгүй юу. Хоёр тоочиг нэмэгдсэн байна. Хүүхдийн тоглоомын талбай нэмэгдсэн байна. Тэгээд саксны шийд тэгээд энд ерөнхийдөө нилээн юмнууд нэмэгдээд амар гоё тийм тогтчоод амар гоё болчихжээ. Тэгээд энд ирсэн чинь бүр миний бүр ингээд 10 жилийн бүр хамгийн хамгийн маш гоё гоё дурсамжууд маань ингээд амар их сэдэрж гин. Тэгээд ёо бүр ингээд л ингээд байгаа л юм байна.